2023 оныг Монгол улсад зочлох жил болгон зарласан. Тиймээс аялал жуулчлалын тухай анхдагч хуулийг боловсруулах ажлын үрээнд казиногийн тухай хууль, морин бооцоо дуралдааны тухай хуулиудыг хэлэлцэхээр болсон юм а. Гадны улс орнуудаас иш татаж боловсруулсан энэ хууль батлагдсанаар төсөвт төвлөрөх орлого, ажлын байр нэмэгдэж эдийн засаг солонгорно гэж хууль санаачлагчид үзэж байна. За казиногийн тухай хууль болон бооцоо таавар хонжуур суглааны тухай За бооцоот морин уралдааны тухай хуулийн төслүүдийг улсын их хурлд өргөн барьлаа. За эдгээр хуулиуд батлагдсанаар Монгол улсын эдийн засгийг тэлэх томоо шүүрэг болно гэж хууль санаачлагчид үзэж байна. За тухайлбал иргэдийн хамгийн ихээ сонирхож байгаа казиногийн тухай хууль юм. За казино байгуулагч нь 300 сая ам долларын хөрөнгө юу нэг их найдын хөрөнгө оруулна. За өдөр тутмын орлогын 40% нь улс татвар тавна. За 30 жилийн дараа ширээнийх нь 50% засгийн газар эзэмшнэ. За ийм зохицуулалттай хуулийн төслийг өргөн бариад байна. Хин гэдэг одоо оролцогч Монгол улсын засгийн газарт 300 саяас дээш Америк долларын бодит хөрөнгө оруулалтыг оруулахаа илэрхийлснээр тухайн одоо өрсөлдөөний явцад казиногийн тусгай зөвшөөрлийг олгоно гэсэн ийм зөвлөлт явж байгаа. Бид нар эдийн засгийн хямралаас гэтлэн давхын тулд аялал жуулчлалын салбар, уул уурхайгаас бусад салбаруудыг солонгоруулъя гэж байгаа яг өнөөгийн нөхцөл байдал маш бодит бөгөөд тодорхой хөрөнгө оруулалтыг оруулж ирж олон ажлын байрууд бий болгох. За цаашлаад Монгол улсын төсөвт бодит жин дархуц ийм салбар болно гэж тооцоо судалгаа хийсний үндсэндээр оруулж ирж байгаа гэдгийг хэлье. За казиногийн хууль болон хамт өргөн мөдөөсөн хуулиуд батлагдсаар Монгол улсад ирэх жуулчдын тоо эрс нэмэгдэнэ гэж тооцоолж байгаа юм а. За ирэх 2023 оныг Монгол улсын засгийн газраас Монгол зочлох жил болгон зарласан. За ийм учраас шинэ оны эхэнд эдгээр хуулийн төслүүдийг баталж жуулчдыг татах зорилгыг агуулж байна. За хууль батлагдсанаар за бүтээн байгуулалтын ажлуудч эрхчлээс хийгдэж эхлэх юм а.